София ширээг арчичлаа шүү. Ус мусаа салгалж байгаад асгаа ирчв. За нэ. Хөө би чамайг Оо яа танаас ясаа ингэ гэж бодоогүй шүү. Тэгээд би ясаа ингэ салгануулъя гэж бодоогүй шүү. Ясаа нэрээ таны хэлхээс өмнө яана анаа үүрээд байна яана анаа ясаа ясаа уушлаарай. Яг дүүн цэвэрлээ. Цэвэрлээд хөө. София би чамайг ална да. София. Бол миний түмэн буруу. Үгүй София. Би өөдөд байна. Би таны хөлний чигчээ уруунд ч хүрэхгүй. Үгүй байна. Бусад. Би бол таны сугны ус байхаар заягдсан. За давраад агаарэ. Би яс үзэл таныг ална штэ. Хооч. Яа. Таваг гэрлэгч. Танд уу зүгээр байна. Би чамайг За ясаа уушлаарай. Шатаг шин. Зэрэглэн хөөрхөн гэрлэгч минь сэтгэлийн югаараа сайхан шүү дээ. Хамгаас нандин ариун нандин эгч минь хамгийн бахархалт эгч шүү дээ. Айда хөөрхөн эгч минь дээ. Ахиж дүүгээ зодохгүй шүү. Дахиж дүүгээ тамлах юм бол дүүн гэрээсээ явна шүү дээ. Айда хөөрхөн. Яса. Би чамайг зодоод ийн үү те? Зовоод ийн үү чи? Явах гээд байгаа юм уу те? Яваач тэгвэл хувцас аваа яв. Би чамд нэг юм хэлчихүү Софи. Чамайг ээж хаа хоёр тэгж ярих юм бол гандангийн хүрдэн дээрээс олсон шүү дээ. Гэхдээ ана хэдий би хүрдэн дээрээс олдсон ч байсан гэсэн аав ээж хоёр танаас илүү намайг илүү хайрладаг юм чаа. Юу гэнэ ч юм уу?